Би Монголоор гоёдог. Хөх Азийн цээжин дээр ирж буцах юм учир хүмүүний алтан заяа энд байх юм учир туурайн тамгатай хөрсөн дээр унахтай хамт тэнцэж хөлд орох юм учир тунгалаг шандны толиог хулантай хамт булаалдаж аршаан амсах юм учир би Монголдоо мэндэлсэн. Газар тэнгэрийн савслагт гайхуулан байж ганц яваа насаараа би Монголоор гоёно. Өдөр өдрийн нарыг харах өндөр их хувь тавилан хайрласан ээжээ аавдаа баярлж гэж. Тэгэхээр энэ орчинд бас ингээд хүн болоод төрнө гэдэг энэ хувь заяаг хайрласан ээжээ аавыгаа өдөр болгон ээжээ аавдаа өдөр болгон баярлж одоо баярлуулж явах нь одоо бас хүн болж төрсний одоо хэрэг юм аа гэж ойлгодог. За тэгээд нэг ийм мөр санаанд орж ирж байна. Богод төр алтан сэнтийд бодолтой суудалтай хөх харчууд засагт хааных булт олон их Монголд буянтай хүндтэй хөх харчууд засагт хааных бүрэг гээд гоочилж болдоггүй бэлэгтэй номтой хөх харчууд засагт хааных аа гэж нэг ийм нэг шүлэг байна. Засагт хааны хөх харчууд одоо хэцүү гэл ингээл юу гэдэг. Тэр хэцүү гэдэг үг нь бол бас их мундаг эрчүүлтэй холбоотой засагт хааных сайн явдагтай холбоотой тийм нэр байдаг болов уу. Тийм утгаараа засагт хааны хөх харчуул хэцүү гэдэг болов уу гэж ойлгодог. Гэхдээ ер нь хөгшин бид нар манай хөгшин бид нар болвол хүүхдүүдтэй ер нь тэр нь тийм энэ нь ийм гэх юм байхгүй, 12 хүүхдийг чи ерөөсөө бүгд л хайрлана. Ээжээ аавын минь одоо өссөн нутаг, төрсөн газар. Тэгээ одоо би ч бас өөрөө тэнд одоо төрсөн. Тэгээд л тэгээ манайх их олуулаа одоо 12 хүүхэдтэй айлын би чи 11 дэх нь 11 дэх нэгтээ би одоо ганцаараа одоо гэртээ төрсөн байдаг энэ хүүхдүүд дотроос. Аав нь хөдөө явцсан байсан. Тэгээд түргэн дуудаж ирнэ гээд тэгсэн. Түргэн дуудаад ирэхийн зуургүй гэртээ бүтэн халиастай гарсан. Тэгээ хойд талын хашаанаас хүн амьтан дуудаал ингээ хойд урдаасаа хүн амьтан дуудаал бижигнэжсэн ингээл ярьдээ. Тэгэл одоо аав ах наах зэгч тэр бүгд л ярина л даа. Тэгэл тэр үе чи тэгсэн ингэсэн ингээл хүмүүс ярина. Үлгэр домог шиг юм ярина. Тэгээд би ч нөгөө олон төрж байсан болохоор бас бэлтгэлтэй байсан болохоор тэгээд юм хүмүү бэлдчихсэн л байсан л даа. Тэгээд манай гэрийн ард нэг бас Сүхээ гэж хүний авгай юу байсан. Эх баригч байсан. Тэр орж ирж тэгээд эх барьж авсан. Бүтэн халиастай хүүхэд чинь зүгээр л нэг цэнхэр тийм туяарсан ийм цэнхэр мэлмэлдсэн юм л гарчт юм байлээ. Тэр нэг битүү халиастайгаа төрсөн гэж ярьдаг. Тэгэл битүү халиастайгаа төрдөг одоо ээж ээмгээ аваад нэгээр ингээд цоол гээл гэдэг ч юм уу. Тийм тэгэл нөгөө мөнгөн ээмгээ авч мөнгөн ээмгээр юуг нь халиасын нөгөө манай одоо тэр ах өргөн орж ирээл яана яана гэд орилоод байсан. Тэгээ би яах юу гэдэм бэ, наадах чинь бүтэн халиастай хүүхэд байна. Наадахыгаа мөнгөн ээмгээр юм уу мөнгөн бөгжөөр халиасыг хагалдын гинлээ шүү гэдгсэн. Тэгэл тэр нэг мөнгөн ээмгээ авч нөгөө юуг нь халиасыг хагалаад тэгэл дотроос нь нэг цав цагаан хүүхэд л зүгээр чарлал унж исэн л да. Тэр халиастайгаа байсан удсан бол бүтгэл байсан шиг байл. Хөгшчүүлэл бүтэн халиастай хүүхдэх амны хишигтэй байдаг. Сайн байдаг л гэж ярьцгаад. Манай тэр нөгөө аав, хадам аав л айл байсан. Тэр хөгшин хөдөө явцсан байсан. Муудаа тэр чинь нэг малд л явцсан байсан шиг байна. Ирээл тэгэл бүтэн халиастай хүүхэд гарсан юм байна. Ёстой амны ишигтэй хүүхэд л гэж ярьж байсан. Гэрийн бүслүүр чивчэртэл намайг чарлаж мэндэлхэ. Гэзэгнээсээ таслан хүүг минь боосон саахалтын буурал юм ээ. Төрийн минь сөлдөршөө хүү төрлөө гэж уулга алдсан төгөлдөр тансаг эх хэлтэйгээ тэгэхэд би анх учирсан. Эдүгээ хүртэл эх хэл таныхаа үлгийг би нялхаараа эртний мэргэн үгсийн сангаас тань хөхөж боочсон хിവэрээ. Гайхамшигт соёлоо цаг хугацааны гүн рүү би тээсээр. Газар шороо минь ертөнцийн мэдрэмж надад хайрласаар. Хүүхдүүд сүх гэдэг хүүхэд байж гээл дооглодог л байлаа. Тэгэл дуудаал дооглодог л байлаа. Манай хүүхдүүд дандаа Төмөр баатар, Ганбаатар, Хүрэл баатар гэл Болд баатар гэсэн нэртэй байсан. Нэг биелэгдсэн зүйл нь юу гэхээр энэ ардын хувьсгалыг хийсэн Сүхбаатар гэдэг хүний нэр хүнд бол үнэхээр их нэр хүндтэй тэр үедээ бол одоогор бол хийт нэр байлаа шүү дээ. Тэгээ тийм болохоор Сүхбаатар гэж нэр өгөөд бас жанжин болоорой л гэж бэлэгдсэн болов уу гэж боддог шүү дээ. Тэгэл гэхдээ тэр үед тэгэж их юу яадаг байсан, ичдэг байсан, их бахархдаг байсан, энэ нэрээр их бахархдаг байсан. Тэг яагаад гэхээр тэр үеийн ном зохиол одоо бүхэл зүйл дээр Сүхбаатарын тухай гарна, Сүх гэдэг хүүхэд байж байгаад тэгээ баатар болжээ гэдэг тийм зүйлүүд хүртэл их гардаг болохоор гарч байсан болохоор бас зүгээр бахархдаг байлаа. Тэгэл цаашаа явбал 10 жил оюутан гэл бас л ялгаагүй энэ нэрний утга учир нь сүүлдээ найз нөхөд жанжин гэж дууддаг болцсон. Их сайхан нэр хүндтэй нэр гэж боддог шүү дээ. Багадаа их сэргэлэн цовоо хүүхэд байсан. Тэгээ хоолоо идэж байгаад эртэл унтна, хичээлээ барьж сууж байгаа л тэгэл гадуур тоглож байгаа л дээр үеийн хүүхдүүд ч одоо гадуур л их тоглодог байсан шүү дээ. Гадаа ашаанд байсан болохоор тэгэл тоглож байгаа л орж ирээл хичээлээ нэг жаахан барьж яснаа л нойронд хүрээл унтана. Тэгэл хоолоо идээл хагасын тавиал унтаад гэн өглөө босч ирээл би хоосон хоносон гээл ярьдаг. Тэгээ инээдтэй хүүхэд байсан тий. Гэр бүлийн хүмүүжил гээд одоо маш чухал зүйл байна л даа. Тэгээд одоо юу гэдэг одоо аав ээжийн би одоо гэр бүлдээ ямар хүмүүжилтэй болж өсөв тэ яаж одоо ямар хуу байна гэд манай гэр бүл бол ер нь нэг тийм их тайван даруухан тийм хүмүүс. Тэгээд манай гэр бүлд ер нь тийм нэг айхтар тийм ширүүн дуугардаг муурдаг тийм юм бараг байдаггүй байсан. Хүнтэй зөв харьц одоо тэгээд ажил сайн хийж сур л гэдэг байсан. Сурахынхаа хажуугаар ажил сайн хийж сур. Хөдөлмөр хийгээ сурцсан хүн ер нь яана гэж байхгүй. Тэрнийг мартна гэж байхгүй. Юм хийгээ сурцсан байхад хэзээ нэгэн цагт хэрэг болдог шүү л гэж тэгэж ярьдаг гэсэн. Тэгээ их хөдөлмөрч болгож одоо хүүхдүүдэд өсгөжтэй одоо манай аав ээж хоёр юмыг дандаа багаас нь эхэлдэг. Тэгээ тийм болохоор бас л ялгаагүй хүүхдүүдэд бас их ажилсаг болгох хийсэн юмыг эхэлсэн ажлаа дуусгадаг байлгахын төлөө бас их хичээж байна. Манайх чинь хэзээний л одоо нэг дундаж амьдралтай айл шүү дээ. Тэгэл тэр үед чинь одоо зах зээл болцсон их л хэцүү цаг байсан даа. Манайх чинь долоо эрэгтэй хүүхэдтэй хамгийн бага нь тэгэл тэднээс чинь тусдаа гарсан нэг хоёр нь л байсан даа. Тэгээ бусд нь гэртээ. Тэгээ нөгөө талхыг чинь ерөөсөө дөрөв хуваагаал тэгэл дотор нь нэг сүүл хийгээд хийгээл зүсэм сүүл тавиад тавиад тэгэл иддэг байсан. Манайх ч олуулан байсан болохоор нэг өдөрт одоо нэг 3 талх л хуваарьт ирдэг байсан байхаа. 97 8 онд чинь одоо энэ аялал жуулчлал зочдлууд гэдэг мэргэжил цоо шинэ мэргэжил байлаа шүү дээ. Хүн болгон одоо юу гэдэг. Яг ийм аялал жуулчлалын чиглэлээр, зочид буудлын чиглэлээр гэл өмнө ярьж байгаагүй бол аягүй олон хувийн их дээд сургуулиуд гарч ирээл өрсөлдөөн бий болоод нэг сонин шинэ санагдал их гоё таалагдал ерөөсөө энэ сургуульд л оръё гэдэг. Тэгж явж байгаа л орж илаа. Би чинь зөвхөн эхний төгссөн сургууль бол газарчин боловч одоо тэрний дараагаар бизнесийн удирдлагаар тэрний дараагаар дахиад төрийн удирдлагаар одоо магистрын хамгаалсан. Тэгээд 10 жилээ төгсөө би нэг жил бол одоо өнжсөн. А тэгээд тэр үедээ бол одоо бас төлбөр мөнгөө хийх гэж ажил хийж байлаа. Тэгээд юу гэдэг одоо ер нь тэр үед бол одоо төлбөрөө хийхийн тулд зун ажиллаад хичээлийнхээ хажуугаар ажиллаад ажил хийгээл тэгэл тэр үе чинь Дэнжийн мянга гэдэг ганцхан захтай Дэнжийн мянга дээр бүгдөөрөө гарч одоо 8 бүхэл зүйл л одоо бизнес Дэнжийн мянга дээр л явагддаг байлаа шүү дээ. Тэгээ тэр үед бас ах эгчээгээ дагаж явж байгаад костюм пиджак хөөж сурсан. Тэгэл пиджак хөөёл явдаг байлаа. Олон хүмүүсийг баярлуулж сайхан пиджак хөөж өгч ирсэн доо тэр үед бол. Төгсөө энэ хоёр чинь юу хийн костюм пиджак ихлээ. Тэгэл нөгөөхийгөө бас зарна, нөгөөхийгөө кийж өмсөн өөрөө оёж өөртөө тааруул шалгалт малгалтаараа одоо янз янз костюм пиджак хэрэг гоё штэ. Тий. Сумгүнлүү одоо энэ одоо нарийн бооны энэ салбар руу орж ирэх болсон хэд хэдэн шалтгаан байна л даа. Тэгээд юу гэдэг одоо яг ингээд бизнес ерөөсөө нэг бол бизнесийн чиглэлээр явж байгаа хүн бол тэгээд бизнесээрээ сурах хэрэгтэй бол удирдлагын академид сураал тэгэл энэ бизнесийг хөгжүүлэх гээл ингээл энэ одоо байгуулсан юм аа ингээд цааш нь амжилттай явуулах гал ингээл явж байна. Тэгээд яг зүгээр ер нь хүн болгон бизнес хийгээд явж байхад одоо нэг ёсондоо тэр үед чинь бараг л орц болгон дундааны цехтэй орц болгонд гөөхний цехтэй л байлаа шүү дээ. Тэгэл тэр үед бүгд бусдын адилхан тэр адил тэр жишгээр явж эхэлсэн. Энэ миний одоо бас энэ ээжийн манай ах дүүгийн эхлүүлсэн энэ бизнес рүү өөрөө ирэхгүй л ингээл нэг өдөр л татагдаад орж байгаа юм л даа. Тэгээд би яг энэ чинь ирэхгүй өөр чиглэлээр явна гэд явж байсан, өөр бизнес хийгээ явж байсан үе би өөр чиглэлийн бизнес эрхэлж явж байгаад ирээд буцаж ирээд ингээд ороод энэ чинь ингээд Сумангүн дээр одоо 9 он хүртэл 2001 2 оноос хойш 9 он хүртэл Сумангүний захирал хийгээд ажилласан. Тэгээд ер нь бол одоо монголчуудын энэ уламжлалт, энэ ёс заншил, энэ уламжлалт дагасан энэ бүтээгдэхүүн бол одоо хэзээ ч одоо байнга байх юм байна, хэзээ ч арчигдахгүй байна гэдэг нь бол тэр үед л одоо ойлгохгүй л явж тэ. Ер нь одоо ингээл шинэлэг зүйлийг л барихыг л эрхэм болгоо явж байгаа шүү дээ. Тэгээ бид нар нэг зүйлээр их бахархдаг. Дандаа хүнийг баярлуулсан, дандаа баяр ёслолын дандаа ингээ сайхан ширээн дээр сайхан одоо идээ болж явдаг тэр одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Тэгээ энэгүүрээ их бахархдаг. Яг энэ нэр бол ерөөсөө ингээд явсаар байгаад одоо ингээд одоо миний хувьд ч гэсэн одоо миний нэр миний бараг одоо овог шахуу болчоод ингээл явдаг. Хаа ч явсан нөгөө Сумангүний Сүхбаатар гэдэг нэр ингээл явдаг болцсон. Жор штэ, энэ бол яа харгагүй жор. Энэ цагаан өрөм гэдэг зүйл бүтээгдэхүүнүүдийн хэвийн боовонд хийдэг энэ бол одоо яг ийм одоо уламжлал бол яг үндсэндээ Сумангүнээс гаралтай. Тэгээ энэний одоо утга учир нь бол тэр хэвийн боовыг одоо тэр зөөлхөн байлгадаг, удаа их хурдан хатаадгүй, удаан хугацаа одоо хатдаггүй ийм давуу чанартай. Тэгээд энэ одоо ерөөсөө бусад газрууд бүгд л ялгаагүй адилхан яг энэ манайхыг дуурайгаад одоо энэ өрөм хийдэг болцсон. Яг дагаа явдаг болцсон байж. Тэгэхээр биднээс одоо яг энэ Сумангүний хувьд бол яг энэ технологийн давуу талаараа л одоо бусдаас илүү бас түрүүлж явж байгаа. Мэдээж энэ дээр бол одоо хамгийн чухал зүйлийг хэлэхэд одоо энэ Сумангүний үүсгэн байгуулагч одоо манай үүсгэн байгуулагчдын манай ээжийн одоо хувь нэмэр одоо хамгийн чухал ихээ одоо энэ. Өөрийнх нь гаргасан энэ өөрийнх нь одоо энэ хийсэн энэ технологи маш чухал, одоо энэ технологи одоо биднүүсийг нэр хүндтэй явуулахад их чухал үүрэг гүйцэтгсэн гэж боддог доо. Тэгээд Өлзий хэвийн боовыг бол бүр би багадаа ааваасаа сурсан идэж өссөний амтаар л хийсэн л дээ тэрнийг. Тэгэхдээ тэр чинь өвөл намар хураагдсан нөгөө юу их сайн байдаг байхгүй юу? Өрөм. Суман гүн трейдийн шилдэг хүнсний бүтээгдэхүүнүүдийн нэг бол гавжийн дугуй. Энэхүү бүтээгдэхүүнийг Суман гүн хүнсний үйлдвэрийг үүсгэн байгуулагч Дашгүйг эцэг өвгдөөсөө уламжлан ирсэн эртний жор амт чанарыг тэр л хэвээр нь хадгалан өнөө үед үйлдвэрлэлийн нөхцөлд нэвтрүүлэн үйлдвэрлэж байна. Түүний аав нь Говь-Алтай аймгийн Бэгэр суманд соодын дацан анхлан байгуулалцаж хийдийнхэн манж цавыг өөрийн биеэр барилцаж байсан номтой хүн байжээ. Тэрээр охиндоо буян хураах даалгаваа идээний дээж гавжийн дугуй хэмээх уламжлалт бүтээгдэхүүнийг хийх жорыг өвлүүлэн сургасан байна. Багадаа идэж өссөн тэр л тансаг сайхан амт өнөөдрийг хүртэл сэтгэлээс нь салдаггүй гэсэн. Тэр миний анх эхлээд хийж явах үед бол юм чиг хямд байж материал чиг их сайхан элбэг олддог байсан. Одоо бол тэр материал бас жаахан юмны үнэ өсөхөөр юмны материалын үнэ бас их л байна л даа тий. Тэгээд тэр өлзий хэвийн боовыг биднүүс бас нэр гэж ямар за тэгээ хэвийн боов хийхээр чи одоо нэр өгч зардаг юм байна. Юу гэж зарах уу гэж. Тэгээ манай хөгшин Өлзий гэж нэрлэ, Өлзий гэж нэрлэ гэж. Тэгээд Өлзий хэвийн боов гэж нэрлээд тэгээд тэр патентаар хийсэн. Тэгэл миний л ер нь технологи л доо тэр бол. Монгол хүн, Монгол ёс заншил, Монголын бахархал, Суман гүн хүнсний үйлдвэр. Өнөө дан жаргалын бэлгэдэл Өлзий хэвийн боов. Хулан тахийн унагыг гартаа руулан номхруулж хол ойрын хүмүүст гайхагдан магтагдаж үзээгүй ч арван алдын ургийг агтны толгойд өглөж аавын цагаан буяныг эдэлж явсан удаатай та эрхөн. 90 асрын өмнө зодог шуудаг өмсөж эртэй бяртай бөхчүүдтэй хүч үзэн яваагүй ч өнгөнийхий дээлнийхээ дал мөрийг буулгаж үе тэнгийн нөхөдтэй барилдаж явсан удаатай та эрхөн. Эрхийн мэргэний номыг явдал мэдэн татаж эгнүүлж тавьсан байг будан эргэж үзээгүй ч 32 хасааны голын хоёр домбон дээр гурвалжин цагаан сумаар гурав оноосон удаатай та эрхөн. Эрт цагт төрсөн бол чи эгээл Чингисийн хүлэг баатар байх байсан. Тэгэхдээ Тэнгэрлэг дээдсийн цус тасраагүй цагт сэлмээрээ ч байна уу, үзгээрээ ч байна уу, сийлж үлдээх үйлс чамд зөндөө байгаа нь. Дуудах нэрийг эцэг эх дуурсах алдрыг одоо ард түмэн өгнө гэдэг. Тийм болохоор хийж бүтээж байгаа бас өөрийнхөө авч явж байгаа энэ байдлаараа одоо хүн гэдэг нэрээ дуурсгана гэдэг бол чухал зүйл ээ. Тэгээ одоо сүүлийн үед бол хүмүүс одоо зөвхөн би одоо би яах вэ? Би өөрийгөө би хувь хүн хэн бэ гэдэг зүйл ярихаасаа илүү бас олон нийт рүү чиглэсэн бусдад тусалсан, бусдыг гэсэн олноо гэсэн тийм сэтгэлтэй хүмүүс бол их гарч ирж байна. Тэрний яг утга учир нь бол бас одоо хүн гэдэг нэрний утга учирыг бас авч явж байгаа хэлбэр гэж ойлгодог шүү дээ. Монгол эр хүн гэж сайхан алсын хараатай. Ер нь бол алсын хараатай, хэлье гэсэн үгээ хэлчихдэг. Хэлсэндээ хүрчдэг. Тэгээд нэг сайхан монгол эр хүн гэдэг тэгэхээр одоо боддог шүү дээ. Одоо өөрсдийнхөө одоо бид нар чинь ааваараа, ах нараараа боддог. Гэрт ороод ирэхэд гэрийн хойморт сайхан суучихсан үр хүүхдээ тэгээд л ач зээ нараа эрхлүүлсэн. Нэг тийм олон таван үггүй хааяа нэг хэлэхдээ хэлж байгаа үг нь жинтэй буусдаг. Яг нэг голыг нь олоод хэлчихдэг. Тэгээд л нэг тийм намптай, тэгээд нэг алсын хараатай нэг жоохон тийм эрчүүд л ер нь яг тийм монгол эр хүний шинж байдаг юм уу гэж бол харагддаг шүү дээ. Монгол гэдэг тэгэхээр монголоор хэзээ бахархдаггүй гэхээр олон юм дээр бид нар бахархаж байна. Одоо энэ түүхээрээ бахархаж байна. Одоо бид нар зөвхөн Чингис хаанаас гадна бас Чингисээс хойш мундаг мундаг баатрууд байлаа. Тэр баатруудын одоо тухай монголчууд хийгээгүй ер нь гадныхны хийсэн сайхан кинонууд, сайхан одоо зохиолтой ном эдэр бол маш ихээр гарч шít. Би та нарын зүрхэн дэх айдсыг мэдэрч байна. Би ч бас айж байна. Үр хүүхэд минь өвгөд айдсынхаа түүхийг ханзаар өчиж Монгол хүн эх орон гал голомтондоо эзний ёсоор амьдарч чадахгүй болох вий гэж би айж байна. Эзэн Чингисийн цус цоцоор лөгшиж буй эрлэг Монгол баатруудаа, ардын журам цэргүүдээ төр улсынхаа төлөө урсах цус үхэх амийг үл хайрлан тэмцэж хэрэгтэй бол нэр төртэйгөөр амиа өргөцгөөе. Монгол гэдэг сайхан энэ нутаг одоо эцэг өвгдийн үлдээсэн энэ сайхан тусгаар тогтнолыг бий болгож өгсөн энэ түүхэн улсаараа бахархахгүй байхын аргагүй л дээ. Нэг ийм үг үүд юм аа. Тэгээд одоо хий гэсэн хүнд одоо санаа мундахгүй тий. Одоо хийхгүй гэсэн хүнд шалтаг мундахгүй гэж. Ерөөсөө л тэр хүн өглөө гэрээсээ гараад явахдаа л би өнөөдөр юу хийх вэ? Би ямар амжилтанд хүрэх үү гэдгээ бодоол тэр зүйлийг тэр амжилтанд хүрэхийн төлөө ямар санаачлаас санаа шинэ санаа гаргах уу? Би яавал энэний төлөө явах уу гэдэг бүх энэ оролдлого, энэ олон санаа байгаа л байх тусмаа хүн бол амжилтанд хүрнэ. Хөдөлмөрч байж сурах хэрэгтэй. Тэгэхдээ бас мэдээж боловсрол, мэдлэг чухал. Гэрээсээ гараад явхад л олон проблемууд байна. Дүүрэн асуудлууд байна. Энэ асуудлуудыг нэг тийш шийдэхийн тулд, эднүүсийг цэгцлэхийн тулд тий одоо бас миний үр хүүхдүүд бидний ирээдүй цаашдаа бол ийм олон асуудалтай битгий байгаасай гэдэг үүднээс л асуудалд хандахыг хичээдэг шүү дээ. Тэр олон асуудлуудыг тийм ч асуудал, ийм ч асуудал гэдэг одоо нэг хэлэх юм бол одоо өнөөдөр олон л асуудал байна. За тэгээд л юу гэдэг одоо гэр хороолол бол гэр хороолол. Гэхдээ гэр хороололд сайхан амьдрах боломж бололцоо зөндөө байна. Сайхан амьдарч байгаа айл өрхүүд зөндөө байна. Сааран ч зөндөө байна. Бид нар нэгдэж хамгийн гол нь хаа ч бид нар дандаа нэгдэж явах хэрэгтэй байна. Гудамжиндаа нэгдэх хэрэгтэй байна. Одоо хороогоороо улс төрждөггүй, намжрахдаггүй болдог баймаар байна. Тэгээ ийм нэгдэлтэй баймаар байна. Бид нар нэгдээд л байх тусмаа л биднүүст дандаа сайхан үр бүтээл авч ирнэ. Ерөөсөө дандаа л сайхан амжилт бид нарт дандаа ирнэ. Хөрш айлууд одоо баян ядуу, шашин шүтлэг, нам одоо ёс заншил эс хамаар нь бүгдөөрөө сайхан одоо хуучны хөршийн холбоо, бүлэг шөө юу гэдэг хамтардаг энэ хэлбэр лүүгээ орох юм бол яг манай тэр яг тэр гудамд гэрэл гэгээтэй гэрэл ч одоо хурдан тавигдана, асуудал ч хурдан шийдэгдэнэ. Хэн нэгнийх нь хэн нэгэнд асуудал ирж байгаа маргааш яг өөрт нь бас адилхан ирнэ гэдгийг байдлаар бие биендээ тэгж хандах юм бол бид нарт бол заавал энэ бусдын гарыг хараад байхгүйгээр урагшлах тийм бололцоо боломж бол дүүрэн байна гэж боддог доо. Ер нь бол одоо ингээд бизнес эхэлсэн ч гэсэн ингээд 0 цэгээс нь эхэлж шít, одоо юу гэдэг те, багаас нь эхлээл 3 4 хүнтэйгээр эхэлсэн зүйл цаашаа өргөжөөд 30 40 тэгээд 300 хүнтэй болж байна. Юм гэв гэнэт ингээд томорно гэдэг бол учир дутагдал их байдаг байхгүй. Тэгээд зүгээр иргэдийн амьдралыг, хорооны амьдралыг, дүүргийн амьдралыг шат шатаар нь ингээд өгсөөд явъя гэдэг тийм л нэг бодол төрсөн юм байна. Тэгээд дүүргийн хорооны иргэд нийтийн хурлын дарга хийгээд дараагаар нь дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч, тэгээд иргэдийн хурал дахь бүлгийн дарга ингээд хийгээ явж байна. Энэ бол ерөөсөө л энэ анхан шатнаас нь явахлаар маш их юм тэр доод шатанд ямар проблем байдгийг мэдээл яваад байгаа, сураал яваад байгаа. Тэгээ ялангуяа иргэдэд хамгийн ойр байдаг хүн бол одоо юу гэдэг хамгийн анхан шатны нэгж бол төр захиргааны байгууллага бол хороо штэ. Тэгээд дараагаар нь дүүрэг, тэгээд нийслэл. За их хурл бол зөвхөн хууль баталж чинь тэр дээгүүр байна. За ингээд энэ ойрхон ажиллаж байгаа энэ байгууллагуудыг мэдчихэж хүн цаашаагаа ингэж явах нь зүйтэй гэж бодож байгаа. Зарим үед бол тархинаас илүү зүрх гэж ярьдаг тийм ээ. Сайн их мундаг мэдлэг боловсролтой ч гэсэн зүрх сэтгэлгүй бол бас зарим ажил явахгүй. Тийм болохоор зүрх сэтгэлтэй тэрний төлөө явна гэсэн тийм зорилготой тийм аавын хүүхдүүд бас төрд байгаасай гэж бас боддог. Мэдлэг боловсролтойгоо ашиглаад тэр одоо олныг дагуулж чаддаг, юмыг удирдан зохион байгуулж чаддаг сэтгэлтэй зүрхтэй хүүхдүүд нь удирдаад аваад явах юм бол улс хөгжинөө. Тэргүүтээ! Бидэнд ухрах зам, ялагдах эрх байхгүй. Монгол түмний сүүлчийн найдвар бидний гарт байна. Урагшаа! Монголчууд бид эх орныхоо, энэл нутгийнхаа бахархал нь байх ёстой. Хурдан морьдын тоосонд дарагдаж, уртын дууны шураг хайд татагдаж, ээжийн бүүвэйтэй хорвоод уярч, эцгийн голомтоос өрх тусгаарлдаг Монгол цус буцалсан эгэл ардын өрс билээ. Энэ удаагийн маань би Монгол хүн нэвтрүүлгийн зочноор эгэл жирийн Монгол аав Борхуугийн Сүхбаатар оролцлоо. Алтан соёмбо далбаандаан залсан, ахмадын сургаалыг оюундаан тэлсэн, даяарчлалын боловсролыг олж ятгсан, дархан тусгаар улсынхаа иргэн болсон би Монгол хүн.